Ясамар энэ Нидерландын Жумбо гээд жирийн хүнсний дэлгүүрлөө харья. Эрүүл эко хүнс юу вэ нүгэ? За Жумбо дэлгүүрт ороод ирсэн уудаг усныхаа савын цаа тушаад тэрэн би энэ дөрөв тушаах гэдэг чинь. Тэр энэ ингээд мөнгө нь гарна 25 цент хийдэг. За тэгээ энэ дээр дараад очихын. Захаар ингээ гараад очих. За цөмөр эндээс эхлээд. Био хүнс вэ нөгөө харин тэгэхэд энэ цагаан энтэй нь болохоор био биш юм байна. Жирийн энэ жирийн хүнс зүгээр байгаа. Цагаанууд нь болохоор био биш. За тэгээ био эрүүл эко хүнс. Ямар ч хэм юм бодсгүй, хэм юм бордоогүй. Тэгээд зэрлэг устдаг хор мор хийгээгүй тийм эрүү хүнс байна гэж харыг цөмөрөө. Том дэлгүүр л ангилаа өгнө. Дандаа цагаан дэлгүүр өгнө. Цагаан. Цагаан үнтэй юм. Би нэг хорой олчих сонсохоор. Дангаа нэг юм хэлсэн. Зэрэг хараа. А энэ нь. Энэ пиоо. Яса төс. Гэтэ энэ бол нөгөө ногоон ногоон ба гац өнгөний яхаг. Зэрэг энэ нь хараад пиоо гэж хэлдэг. Ийм морт чинжүүн 239. Энэ бас пиоо гэж хэлнэ. Нэг татс гэнэ. Би яг тийшээ болохоор нэг харис хийдэг. Нэг харис. Би яг болохоор хоёр. Би болохоор би яг тийшээ хийдэг. За энэ болохоор яа чинжүү энэ бас нэг ширхэг нэг 79 юм. За энэ болохоор 119 биш. За өөр био юм байна гэсэн чинь. Уутын уутсавын тарахгүй бол эднийх ингээд нөгөө тусн ноо могон болгоо. Энд байна шүү дээ. Био татчих гэсэн. Энэ. Тоо юм бий. Био. За энд нэг юм байсан чинь. Шаш ирсэн тулсан био. Бос нь болохоор энэ био нь болохоор энэ ногоон юутай юм. Энэ дулаан мэнжинтэй био. За энэ хараа өвшөө тийм ногоон бүрэлдэхүүн юм байна уу гэдэг. Аа энэ дүр мөөгүй. Био мөөгүй. Нэг 85 энэ болохоор 2.5. За био нь болохоор ингэ дараа нэг юм ногоон хүрэлтэй юм. Энэ хямдар зарсан нь болохоор шар юм. Шар юм байна. Энд нэг био байна. За энэ махан дээр нь махан дээр нь биогийн хавтахгүй юм. Тэгвэл био юм хоор юм шиг байна. Аа энэ био юм л зүгээр. Махаа юм. Энэ хараа. Чи био даа гэж хэлчихсэн. Энэ био. Био маханаат. За ингэ тийшээ био швэн. Ишээ био швэн. Цаан. Био нь болохоор энэ хүрээтэй юм. Ногоо хүрээтэй. Миний хатаа татсан юм. Зөв ингээ харсан чинь био юм харагдахгүй юм. Ноо хүрэлтэй юм. За энд нэг био юм. Карны био, био нь био өвчтэй, био биш юм. За тэгээд био юм бол
хийхгүй юм бол хоорох юм би доо гэж. А энэ би яа. Би яа. Мутарландын жим бод идвэр. Ингээ би яа юм байхгүй байна. Ноо хүрэх болохоор амар юм байна л да. Мэдэрчих юм байна л да шүү. За за тэгэр нэг иймэрхүү энэ доо дэлгүүр нь. Тэгээ гурлан бүтээгдэхүүн дээр био юм харна. Био юм байна уу. Тэгэхээр хоор юм байна. Сонголт. Сонголт цөөхөн юм байна Нидерланд гэж. Энд нэг хитэн био юм уу харагдчихээн хараа. Биний юм хараад тэрийг харах гэсэн. Харах гэсэн чи юм хараад юм. Яа юм бэ нэг харахаа. За за био юм хоор юм би нөө. За сүүн дээр очиод нэг хараа. Тэнт сүү. Сүүн дээр очисон чинь эко био. Ингээ. Маст. Маст био. За сүүн дээр очисон чинь энд болохоор хараа. Крем байна. Цэцгээ. Биоэн. Энд болохоор энэ байгаа. Сүү. Хармгүй. Био хармгүй надад био. Сүүрөө энэ сүү бай. Хорхон сүү нь. Энэ нь хар туслаг багтаас энэ туслаг гэдэс үү. Сүүнэг нь. Тэн. За, зэрэн сүүнүүд нь нэг юм бүтэл яар сүүнүүд нь. Яар сүүнүүд нь юм уу. За, за, ингээл үсэх юм бол иймэрхүү л байна да. Тэгээд өөр юу харуулах вэ? Өндрөө юу вэ? Я. Харга. Гур пиа юм байна. Я юм багхгүй нэ. Хэрэгдэхгүй. Аа энэ нь би юм бэ. Тан кохон нөгөө хайр үн тав гэнэ. Кохон тийш тав тийш юм. Мөн за тэгээд төр аяртай Нидерланд дэх иймэрхүү байна. Бүр энэ дэстэй гоё гоё юмнууд шүү дээ бүр. Ингээ биччихсэн би яг их хүүхдийн юм бүр бэбиний хайвануудыг хөөхөө. Юу яцсан юм уу? Гоё байна. Оо энэ хөрхөн юм нөгөө самарнууд байна. Энэ Монгол самар шиг юм хараа. 5.99 гинэ. Хэдэн грам юм бэ?
100 грамм 5.99. Монгол самар байна. Лайм зам, ча зам, бүрнүүдийн үнэтэй био юм байна. За за. Ингээд тэр уншитай энэ био тавсан биш. Гэсэл хөөрхөн нэг нэг био юмнууд бол юм юмнаас байна шүү. Таснаас тэгэл мах ногоо ер нь тэгэл био юм сонгоод өгдөг байх. За тэр уншитай.